Зохиолыг бичсэн Нямарагчаагийн Эрдэнэбат. Зохиолыг уншсан Батсүрэнгийн Энхтүүл. Нэг удган их. Өөр хаяарах тунч шиг дөгчээ. Модод их уулсын хэз дамжиж үлэн чонын гаслан тулаан зөөлнөр хадах үедор залуу эр гана багтайхан нэмсэглэнэ. Учир нь тэр манаж хонсон адуунда боохоо хүргэлгүй үүрийн цагаан гэгээг ухтах гэж буй хэрэг юм. Харин эсрэг талд сонор эзнийх нь хамар дороос ганц боловч унах шүрч чадаагүйдээ харуулсан чон тийм олсон болох мэт. Юугүй үүр цайлаа байна. Гэгээ ормох цаадуугаа усалчхад харъя да. Хэмээн бодсон гана газраас яаралгүйхэн босч унаа мориндоо сэв хийтэл мордов. Тэрээр тарж тогтсон адууныхаа захаар хомж даялах зууртаа хаа нэг эсгэрч чимээ өгнө. Гэтэл огтын ажиггүй явсан түүний морь гинт бүдэрч бүр газарт цөмрөд орчих шиг болов. Ганаач баггүй сандарч морины амыг татаж өндийлгөөд чүү хэмээн хүч өгөв. Ингимэгц газарт цөмөрсөн морин хэдэнтэй угас гэж хараагаад гарчээ. Гэсэн ч хөрөн халдсан мориных нь хөхмах чичирч дороо тогтож ядан эргэцсээр байхаж. Юу болоод өнгөрснийг хараахан ойлгоогүй гана эргэж морь бүдэрсэн газар өөд харвал тохоо илүү ургасан өтгөн ногоон өвсөн дунд гүн хар нүх бараантаж харагдана. Гана энэ чинь яахаараа ингэж цөмөрдөг вүлээ? Гисээр нүхэнд дөхөж нэгтлэх гэсэн ч унаа морин хамар дуугаргаж арагш захлаад өнөөх нүхэнд огтоос ойртсонгүй. Залуу эр нэгэнтээ бууж үзэх гэснээ яагаад ч юм болохоор шийдэв. Тэрээр тогтож ядан үргэх морины амыг адуу тийш эргүүлж зөөлөн шогшлоо. Гэсэн ч хөрөн халдсан нь нэг л биш. Сүүлээ байн шарваж чихээ хулмалцуулсаар. Өвсөн томд нөхөөжтэй. Би л харсангүй. Морио жигшээ чихүүдээ. Уул нь номхон ладуу юмсан. Гана ийн шивнсээр адууга залж тэртээ дор мяралзах сэргэлэн горхины зүг эргүүлв. Үүнээс хойш хэсэг хугацаа өнгөрчээ. Адуу нь усанд ханаад бэлчээрөөдөө гарав. Харин гана нэг л гайхширсаар энэ тэрийг ширтэн. Тэрээр "Гүй одоо гэгээ орчихмоор юм аа" гэж дуулдах төдий шивнээд бодол давтана. Ухтаа бол гэгээ орох бүхэл нар хэдийнэ гарчхаар болсон байвч улам бүр харанхуй ноёлох аж. Гана хэсэг бодол болоод адууга тууж гэртээ харихыг шийдэв. Тэр шуутганд мориндоо ташуур өгч ухсхийх гэсэн ч түүний хөрөн халдсан урагш ганц ч алхасангүй. Эгээл чөдөрлөж орхисон мэт шаасан гадас шиг зогсоно. Залуу эр бүр гайхшаа барж орхижээ. Гэтэл түүний араас хэн нэгэн тэврээд авах мэт болов. Сожихын ихээр цочсон гана огцом эргэж хараад таг хөшөж орхихон тэр. Түүний араар үхмэл цагаан царай мулцсан толгойтой тэр гэхийн тэмдэггүй нүцгэн чөргөр хүн сундалцчаад ар нуруунаас нь тас тэвэрсэн байхаж. Гана яаж чадсангүй хагас эргэж өнөөх ёрын зүйлийн гүн хар нүд рүү ширтсээр нам болов. Үнэн дээр орилыг эдж тэр чадсангүй. Тэр бүхэл харцаад салгаж хүчирсэнгүй хэсэг болов. Гэтэл өнөөх үзээрийн амтан эм хүм мэд тас хөхрөөд "Сайхан эр минь намайг аваад яваач. Насны ханчин болъё" гэж гол зурм цахирдсан хоолойгоор шивнэхэн тэр.
Ганаа сая л нэг ухаан орох мэт болж муухай орилсоор мориноосоо үсрэн буула. Гэвч өнөөх зүйл өөрөөс нь огтхонч салсангүй бүсэлхийгээр нь тэрсэн чихтэй мориноос хамт буучихын тэр. Гэхдээ тэрхүү амьтны цээжин биеийн тасарч Ганаагийн ар нуруунд зүгтсэн байх атал бөхсөн бие нь хөрөн халдсан морины зоон дээр үлдсэн байх ажээ. Үүнийг харсан Ганаа эргэн харсаар хандсан зүгтээгүй. Гэвч яахан дутааж хүчрэх. Ёрын амьтны цээжин бие дээш улмаа ахиж залуу өрийн хүзүүн дээр гараад суучихын тэр. Хүзүү хоолойгоор нь цэл мөс мэт зүйл бариад авах шиг болоход Ганаагийн хоёр нүд эрхгүй харанхуйлж газарт шургацшин онлаа. Норлохоо эмгэн ийн дуу алдаад цай самарч зогссон шанагыг тогоон дотроо цүлхийтэл унгав. Тэрээр хоёр гараар толгоогоо барьж хэсэг зогсоод тэмтчин аядаж явсаар хоймроо гарч эр хүмэт завлан суулаа. Тэгснээ хэсэг нүдээ аниж суугаад ядруухан өндөж гэрийн зүүн хоймроо байх хоёуг өмсгөл өдөө харав. Норлохоо үл ялэг толгоо сэгсрээд цаг даан чиг давчуу юм гэж шивнээд хулсан хуур гаргаж амандаа барьжээ. Түүнийг тийн хуураа татах тоолонд их шиглэнт хийгээд содон аялгуу ханат гэрээс нь хэдийн хальж хаа нэгтэрүүд довтлон дүүлэх мэт болно. Норлохоо удган нүдээ аниж хуураа татсаар. Харин түүний ансан нүдний угт хөдөөхөр хөсөр хэвтэх өрн бүдэг бадагхан үзэгдэнэ. Гэвч удган их сэтгэл амарсангүй хуураа улам бүр хөгжөөж татсаар. Одоо түүний бэлгийн мэлмэд цээжин биеэрээ хүүгэн дарж суусан үхээр өртөв. Удганы харц үхээрт ойртох мөчөд өнөөх зүйл нохоо мэт архирхаж. Удган түүнийг төрхөн орхиод цааш дүүллээ. Тэр явсаар адын бүгсэн биеийг ар зоондоо тээсэн хөрөн халдсан моринд хүрэв. Удган их хүлэг морийг хідэнтэй тойрч үзээд сүүлэнд хүрээд тогтов. Морины сүүлэнд хөгц хаганд баригдсан хөрөл мэт өнгөтэй бугуйвч адил зүйл орооцолдон тогтжээ. Удган их норлохоо хий биеийн хүчийг шавхаж морины сүүлний угаас атгав. Хуурын аялгуу улам бүр хөгжин догширсоор хөрөн халдсан морины сүүл угаараа тас татагдхан тэр. Үүнтэй зэрэгцээд морь унгалдах хийгээд эм хүний гол зуртал хөхрөх дуун хоромхон хадаад хулсан хуурын аялгуу таг чиг болчихсон тэр. Одоо тэнд октийн анир үгүй болжээ. Өр минь одоо өндийж үз. Өргөө гэртэн оч. Сайхан өр чинийхэн амийг сайн хүлгээр тань солих гээд хүчирсэнгүй. Өршөө хүм. Өөрийн гэртээ хөр. Гэхээ хөгшин ихэнхээ аядуухан дуунаар Ганаа нүдэ нээлээ. Одоо үзвэл нар хэдийн гарсан байх бөгөөд холгүйхэн газарт адуун сүргэн тааваараа эдээшилж хөрөн халдсан морин уяатай мэт зогсож үзэгдэнэ. Харин өнөөх үзээрийн амтнаас ор мөрч байсангүй. Ганаа өндөж суугаад хэсэг гайхшрав. Тэр чимээгүйхэн босоод мориндоо дөхлөө. Ойртож очиод харвал хөрөн халдсан мориныхон сүүл угаараа тасраад мухар болсон үзэгдэнэ. Ганаа уртаар санаа алдаад мориндоо шалавхан мордож гэрийн зүг довтлоглоо. Залуу эр явсаар төдхөн уяан дээрээ буув. Гэрийн сүүдэрт хөвцсөн хоёр нохой нь сүүл хөдөлгөж тоссноос өөр октийн анирвгүй ажээ. Тэр их л яарухнаар морио уйчхаад гэр өдөө алхав. Гэвч гэртээ ойртох тусам хөл нь өөрийн ирэхгүй удаашрах билээ. Тэрээр тийм явсаар үүдэндээ очиод хэсэг зогсов. Ганаа зүрх алдсаар хаалга татлаа. Гэрийн хоймроо түүний өтөл их удган норлохоо завилж суусан чихтэй өөд болсон үзэгдэнэ. Их удган тэргүүнээ багахан гудайлгажээ.